Орой мэндэрх мэдвэжтэй. Монголын үндэсний олон нийтийн телевизийн 600 студиэс үндсэн хууль ба сургамж, хоололт боломж сэдвийн хүрээнд шууд хэлцүүлэг өрнөхөд бэлэн болоод байна. Студиэд хэлцүүлэгт оролцохоор хуульч, судлаач, улс төрийн намын төлөөлөл, эргэд олон нийтийн төлөөлөл хүрэлцэн ирсэн байна. Ингээд хэлцүүлгийнхаа гол асуудал руу орё гэж бодож байна. Тэгэхээр бид үндсэн хуулиа шинжлэм баталснаас хойш өнгөрсөн 30 жилд нийт 8 удаагийн байнгын ажиллагаатай улсын хурлыг сонгож байгуулж байна. Тэр 8 удаагийн улсын хурлыг сонгож байгуулсан гэдэг бол манай улс парламентод ёсны хөгжлийг дэмжиж бүхний дээрээ хүлэн зөвшөөрж ирсний баталгаа гэж харж болохоор байна. Судлаач, хуульчид, улс төрчид, иргэд олон нийт ч гэсэн ингэж томьёолдог. Тэгэхээр өнөөдрийн нөхцөл байдалд манай улсын парламентод ёс хөгжлийн яг ямар түвшинд явж байгаа гэж та бүхэн дүгнэхээр байна гэдгээс яриагаа эхлэе. За тэгэхээр парламент бол одоо дэлхийн түүхэнд бараг одоо 1000 жилийн түүхтэй. За хамгийн анхны парламент бол одоо 930 онд үүссэн Исландын Аалтан гэж парламент байгаа. За тэгээ 1200-аад оноос одоо Англи болон одоо бусдын суудлын парламент үүссэн. А манайх бол яг сонгодог утгаар одоо 30 жилийн парламентын одоо түүхтэй. За энэ бол одоо нөгөө дэлхийн одоо бусд улсын түүхтэй харьцуулахад бол манай парламентд яс бол их богн одоо шинхэн юм түүх. За тийм учраас бид нар бол энэ өнгөрсөн 8 удаагийн сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан улсын хурлуудын үйл ажиллагаа, за парламент ёсны төлөвшил, за тэгээ иргэдийн зүгээс одоо парламентыг үзэх хандлага зэрэг маань ерөөхдөө одоо шинээр одоо тогтсон арчсан улсын хувьд яригдэн. За тэгэхээр бидэрт бол одоо цаашд одоо засан сайжруулах хийх зүйл их байна. За 92 оны үндсөөлөөс хойш бол нийтдээ 2 удаа үндсөөлд өөрчлөлт орсон. 2000 он болон 2019 онд. За тэгэхээр энэ өмнөх одоо үндсөөллийн өөрчлөлт бол бүгд л одоо парламент засгийг улам бэхжүүлэх. За гүйц засаг болон одоо хууль тогтоох засгийн хоорондын харьцааг илүү босронгой болгох, шүүх тогтолцоог хараат ус болгох чиглэлээр хийгдсэн байгаа. За хэдгээр ийм хөөрчлөлт орсон ч гэсэн ер нь одоо бид нэг шин арчсан улсын хувьд парламентын одоо ёсны ийм одоо богинохон төвхтэй улсын хувьд бол засах юмнууд их байна. За ерөөс одоо Монгол улс бол хоёр их гүрний дундах одоо жижиг улсын хувьд бол парламентын сэл бол манай улс орны тусгаар тогтнол аюулгүй байдал. За тэгээд одоо арчлалын гол баталгаа болдог. За үүн дээр одоо манад одоо өнөөдрийн одоо бүх улс төрийн намууд, эрдэмтэн судлаачид, за манай олон нийт бол бүгд одоо үнийг хүлэн зөвшөөрч парламентын сэл улам бичлэг тухай асуулыг бол нэгэн санаатай байдаг. За тийм учраас бид нар бол одоо парламент засгийг илүү босронгой болох, парламент маань одоо иргэдийн төлөө илүү сайн хангадаг болох, за парламентаас одоо гүйц засаг тавих хяналтыг сайжруулах, за мөн одоо парламентын одоо хууль тогтоох чадах буюу хууль батлах одоо энэ процессыг илүү одоо олон улсын чиглэлээр хандуулах чиглэлээр юм тодорхой өөрчлөлтүүдийг бол хийх шаардлага байгаа. За та юу гэж харж байна? За тэгэхээр 1992 онд монголчууд түүхэн юм сонголт хийгээд парламентын засаглалыг авцсан. Одоо яг хөө иргэд бөгөө зарим хүмүүс бас ярьдаг л да. Нөгөө талаас энэ хурдуурдуу өөрчлөлт байна болохгүй инглээ гэж. Тэгэхээр энэ өөрчлөлтийг ямар парламентын засаглалаа өөрчлөе гэж байгаа биш. Энийг бол сайжруулах хэрэгтэй. Сая одоо ярьж байгаа 30 жилийн түүхтээ нэг маш бусад улсуудыг ботход залуухан байна. Хоёр гэвэл 92 онд монголчууд ямар төвшөнд байлаа, ямар хэмжээнд байлаа гэдэг бид нар бодох хэрэгтэй. Тэр үед бид тухайлбал 18 настай байсан. Энэ 91 оны тэр арчсан хувьсгал гарч байхад бүгдээрээ тэр айхтар юмыг бол мэддгүй байсан. Би байтугай тэр үед яг энэ өөрчлөлтийг хийгээ явьжсэн хүмүүс ярдсан байлээ. Инфляци гэдэг үгийг 90 хэдэн онд өглөө сонсч ирсэн гэдэг анхудаа. Тэг өөрсдөө ярьж байгаа. Тэгэхээр тэр нөхцөл байдал батлагдсан хуулиа тэрвэр хэвтээд ээж болохгүй. Одоо бол яг өөрчлөлөд нэмэлт өөрчлөлт хийгээд сайжруулад явах хэрэгтэй гэсэн. А бидний хувьд бол ийм байр сууриас харж байгаа. Үүнийг бол иргэд ялангуяа залуучууд бол бүгд дэмжиж байгаа. Бүгдээрээ шүү. Ягаад гэвэл болохгүй байгаа учраас эдгээр чинь зүгээр нэг хуулийнхаа үндсэн хуулиа өөрчлөөд энэ төвшөнд харахгүй бүр болохгүй байгаа учраас энэ улсаасаа гарыг гэж шүү. Явъя. Юурээс энд байгаа залуучуудаас бүгднгээр нь асуувал та бүхэн хэрвээ боломж олдвол энэ нэг гадагшаа гараад ямар тэр аяра дөрвөө явъя гэгүй шүү дээ. Гадаад очиод сурч хөдөлмөрлөөд ажиллаад ирэхэд энэ боломжийг аваад авахгүй гэвэл бүгд л авъя гэж байна. Тэг яагаад тэгэхээр энэ үндсэндээ бол яг 92 оныхоо баталсан үндсэн хууль. За үүний дараа орсон тэр нэг хоёр удаа өөрчлөлт орсон. Нэг юм бүр дордуулсан 7 өөрчлөлтөд нэрлэгдсэн. Тэгээ сүүлийнх нь 19 онд орлоо.
ингээд энэ өөрчлөлтүүдийг хийж чадаагүй зүйлээ одоо хийхгүй болвол энэ цаашдаа бүр маш хэцүү байдалд болохоор ийм л байдалтай байна гэж би өвдөд өгүн чинь. За таньс хэлээ. Тэгэхээр 1992 оны анхны арчилсан үндсэн хууль маань бол түүхэн үүргээ гүйцэтгсэн. А бас тийм муу хууль байгаагүй. А гэхдээ тэр үндсэн хуульд бол одоо үндсэн хууль чинь бол төрийн эрх мэдлээс иргэдийн эрх ашгийг эрхийг хамгаалах, иргэдийг хамгаалах тийм зорилготой байдаг арчилсан улс тогтолцоонд бол тийм. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бол хүний эрхийн байдал тийм энэ үндсэн хууль маань энэ үүргээ гүйцэтгэж байгаа юу гэдэг нь бол эргэлзээтэй болчиход. Тэгэхээр энэ үүргээ энэ үндсэн хууль төр яаж гүйцэтгэдэг вэ гэвэл төрийн эрх мэдлийг хуваарлж ийж хүний эрхийн эрхшлийг хангагддаг арчилсан байж ийж хүний эрх эрхшлийг хангагддаг. Тэгтэл өнөөдөр манай арчил эргээд эргэлзээтэй байдалд орчлоо. Тэ? А дээрэс нь төрийн эрх мэдлийн хуваарлтын алдаанаас болоод муу хууль гарч байна, хүний эрх зөрчигдөж байна, тэ? Ийм байдалтай байгаа учраас бид нар энэ бүгдийг засах хэрэгтэй гэдэг. Тэгээ хүмүүс бол ярьдаг 92 оны үндсэн хууль сайн үндсэн хууль одоо тэр ардын хурлын депутатууд эдгээр одоо энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг эсэргүүцээд ингээ гараад ирж байгаа тэ бидний хийсэн юм муу гэлээ та нар гэд. Тэгтээ бид нар ингээд хэрвээ хууль буруу зохицуулт нь буруу байвал тэр муу буруу зохицуултыг өөрчлөх ёстой болохоос энэ ахмадуудын мань хийсэн юм гэд хадгалаад байж болохгүй. Тэгэхээр энэ тогтолцоог өөрчлөегээд эсвэл одоо төрийн энэ юмнуудыг сонгуулийн тогтолцоо ингээд төрийн эрх мэдлийн хуваарлтын алдаагаа засъя гэдэг чинь цаагаараа бол хүний эрх хөшлөгөө хангай арчлаа бэхжүүлээ ингээд урагшлиа л гэсэн санаа шүү дээ. Тэгэхээр эн чинь бишээ тогтолцоонд биш хүндээ байгаа ингээд ингээ яриад байдаг. Гэтэл ямар ч сайн тогтолцоонд ямар ч сайн хүн улсын их хурлд орж ирээд улс төрч болоод ингээд орж ирэхэд бол тогтолцоонд буруу бол тэр хүний идчихдэг. Өнөөдөр бид нар авилгатаа идчихэд ингээд асуудалтай байгаагийн гол шалтгаан бол энэ төрийн эрх мэдлийн хуваарлтын алдаанд л байгаа хэвгүй. Тэгэхээр тогтолцоогоо засчиж бид нар цааш нь өгөхөөс биш энэ алдаагаа засахгүй бол бид нар урагшилж чадахгүй. Гэтэл 2000 оны өөрчлөлтөөр 2019 оны өөрчлөлтөөр тодорхой дэвшлүүд гарсан. А гэхдээ зөргөттэй хийгээгүй, хийх ёстой өөрчлөлтөө хийгээгүй. Би 2001 онд Германд очиод 20 эдхэн настай оюутан очиод тэгээд номын зах зөх үзээд тэгээд супер парламентын дарангуул гээд нийтлэл маш урт нийтлэл үжижсэн тэр үедээ оюутан байсан. Тэгээд тэр үед 2001 оны өөрчлөлт хийгдсэн байсан. Энэ супер парламент буюу энэ Ваймарын бүгд найрамд тулсад байдаг. Онлын хэлээр бол парламентын абсолютизм гэдэг тийм парламент нь бүгдийг мэдэж хийдэг, хариуцлага хүлээдэггүй, тардаг бодиттой механизм байхгүй, засгийн газараа татаж унгаадаг. Одоо өнгөрсөн 30 жилийн хугацаанд бид нар 17 засгийн газрыг унгаатсан тийм засгийн газрын дундаж бүр ерхий хугацаа 1.8 жил байсан гэдэг ингээд судалгаа гарцсан байна. Ингээд ийм тогтургүй байгаад байгаа байдлын гол шалтгаан нь парламент хариуцлага хүлээдэггүй байдал тийм тардаггүй тардаг бодиттой механизм байхгүй байдал байгаа байхгүй. Тэгэд энэ метийн өөрчлөлтөө бид нар энэ суур алдаагаа зөргөттэй засахгүй ингээд жижиг жижиг өөрчлөлт хийгээд ахаар дахин дахин үндсэн хуультай гар хүрээд тий дахин дахин одоо хөгжлийн бодлого маань гацаад улс маань ингээд хөгжихгүй өрн таазандаа тулцсан эдийн засгийн 10 тэрбум дээр хичнээн жил гацсан ийм байдалтай байна шүү. Тэгэхээр энэ бүгдийг бид нар зөргөттэй өөрчлөх шаардлагатай байгаа. Энэ өөрчлөлтийг 19 он дутуу хийсэн учраас энийг гүйцэж хийе гэдэг шаардлагыг тавьсан. А энийг бол одоо эрх баригч Монгол Ардын нам одоо хамгийн сүүлд өөрөө санаачлаа тунхаг бичиг гэдэг зүйлийг гаргаад үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах хүрээг тодорхойлоод тий. Тэгээд энэ дээр 24 улс төрийн намыг одоо ингээд дэмжүүлээд гариус их зурулаад хилэлцүүлээд одоо ингээд бүх ард түмнээс одоо сандлын танд нь судлах ажил явж байна. Энийг бол би олзуурхаж харж байгаа. Тэгэхээр энэ өөрчлөлтийг бол хийх ёстой. А тэгтээ хийхдээ зөргөттэй зайлшгүй тэр суур алдаануудаа засах ёстой гэдгийг л хэлмээр. За та санал нэгдэж байна. Би одоо яг хуульч хүний тухайд ингээд саналаа хэлэхэд бол үнэхээр одоо тухайн үед энэ 92 онд үндсэн хуулийг баталчих үед бол бид бол өөр нийгмийг сонгожсэн тийм ээ. За тэгээд тэр өөр сонгосон нийгмээрээ бид нар одоо 30 жил явлаа. Гэтэл энэ маань одоо зүв байна уу, буруу байна уу гэдгийг бид нар одоо шинэ нийгэм рүү орж явах үедээ баталсан хууль байна. Одоо тэр нийгмээрээ бид нар 30 жил амьдэрсэн шүү дээ тийм ээ. Тэр одоо амьдралдаа ерөнхийдөө юу нь болох вэ, болохгүй юу гэдгийг ойлгодог мэддэг болсон. Тэр одоо нэг харанхуй шахам үндсэн хуулийг баталчихсан үеэсээ хойш. Тэгэхээр үнэхээр одоо тогтолцоо бид нар өөрчлөх хэрэгтэй. Тогтолцоог өөрчлөхгүйгээр улс орны хөгжлийг бид нар хурцсах бол боломжгүй. Тэгэхээр би бол бүр зоригтой, бүр мөсөн шинчлээд юм уу тийм ээ. Тэгэж одоо өөрчлөл илүү одоо зүгээр. Тогтолцоо гэдэг нь би юу хэлээд байна вэ гэхээр уусан үндсэн хууль маань өөрөө юм эрх мэдлийн хуваарлалт тийм ээ. Засаглалын одоо ямар байх нөхцөлийг ингээд заасан байдаг учраас одоо байгаа юм тогтолцоо
тогтолцоо мэн болохгүй байна гэдгийг ард түмэнч шүүмжилж байна. Нийгэмдэр өөрөө ч бас болохгүй шүү дээ. Тэгэхээр жишээлбэл бид нар одоо ингэдэг ерөнхийлөгчийн засгалтаа байх юм уу? Парламентийн засгалтаа байх юм уу? За эсвэл одоо ингэдэг энэ хоёрын аль нэгийг сонгох юм уу, тийм ээ? За энэ хоёрын аль нь байх вэ? Одоо болохоор ингэдэг ерөнхийлөгчийн бэлгэдлийн шинжтэй парламент нь бол төрийн эрхийг бол хэрэгжүүлж байгаа эрх барих дээд байгууллага, тийм ээ? Тэсэн хэрнээ засгийн газар нь хүчтэй биш. Өөрөөр хэлэх юм бол засгийн газартаа бид нар нөгөө нэг эрх мэдлийг нь одоо тэр ажлаа бүрэн эрхээ хэрэгжүүлэх боломжоор нь хангасан тэр эрх мэдлийг нь өгч чадахгүй. Нэг үлбэр, тийм ээ? Ерөнхийлөгч нь ч нэг үлбэр юу хийх гэдэг нь ойлгомжгүй. Засгийн газар нь бас нэг үлбэр засгийн газартаа эрх мэдлийг нь өгдөг. Ингээд эрх мэдлүүд нь бие биенээсээ хамааралтай нэг юм үлбэр тогтолцоо байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энийг бид нар өөрчлөх нь бол бүр зоригтой. Өөрчлөл одоо зөрчтөөр ингэж үндсүүлэлтэнд өөрчлөлт орж тогтолцоогоо өөрчлөх нь зөв юм. Үнэхээр бид нар бас хариуцлага одоо байгаа тогтолцоонд ч ерөөсөө хариуцлага хин үүрэх нь ойлгомжгүй. Ерөнхий сайд нь үүрэх юм уу? Их хурлын хариуцлага үүрэх юм уу? Эсвэл одоо нөгөө ерөнхийлөгч үүрэх юм уу? Бүгдээрээ ойлгомжгүй байгаа байхгүй. Тэгэхээр энэ бүгдийг тусгасан тийм зөрчтэй өөрчлөлтийг хийх цаг болсон л гэж хэлэв. Тэгэхээр тогтолцоо ийм байгаа асуудлаас болоод яг нийгэмд энэ нийгмийн эдийн засгийн нөхцөл байдалд яг яаж илэрч байгаа вэ гэдэг дээр хариулт өгье. Боловсайхан. За 92 оны үндсэн хууль хэрэгжиж 30 жил болсон. 30 жилийн хугацаанд юу болов? Бидний алдаа оноо сургамж юу вэ? Давтахгүй байх зүйл юу вэ гэдэг талаас харах юм бол хүн бүрийн сургууль сурж байхдаа цээжсэн нэг үг байгаа юм л да. Монголын ард түмэн бид хүмүүнлэг рүү нэрчсэн нийгмийг цогцлооно гэдэг. Тэгвэл яаж гэдэг асуулт байна. Яаж гэдэг асуултын нь бол уг нь манай үндсүүлийн оршил хэсэг төр байдаг. Ямар ч байсан өвөр зураа толхилцож тэмцэлдэж тусгаар тогтнол үндэсний аюулгүй байдлаа алдахгүй шүү. Ямар ч тохиолдолд хүний эрх хэрэгчлэг хүндэтгэнд эдэлж шударга ёсыг бид нэг тэргүүн анхаарч үзэн шүү. Тэгээд төрч усны уламжлал хадгалж авах зүйлдэх зүйл байвал хадгалж авах зүйлд нь гэхдээ хүн төрөлхтний соёл иргэншлийн ололттой мөр зэрэгцэж амжилттай зэрэгцэж алхаж явна гэсэн агуулга байна. Тэгэхээр бидрийн хүн төрөлхтний болон Монголын ард түмний туулсан зам сургамж юу вэ гэж харах юм бол сая судлаачийн ярианда дурдсан дээр 19 оны үндсэн хууль нэмэлт өөрчлөлтөөр хийж чадаагүй зүйлээ үржилүүлэх гэж байгаамаа гэдгийг бид нар ач холбогдох ёстой байна. Тэрнээр бид нар ямар алдаа гаргачих вэ гэдэг бас нүцгэн үннээр ярих ёстой. Тэгэхээр нэг оруулж ирсэн заалт нь юу юм бэ гэхээр хүмүүнлэг иргэний арчсан нийгмийг 92 онд цогцлон бүтээнэ гэж зорготоо хүний эрх хэрэгчлөлөг цаг ямагт хүндэтгэнэ гэж заасан юм бол бид нар иргэдийн эвлэлнийгт хэрхийг баталгаажуулж чадсан уу? 19 онд бүрэн дүүрэн эдлүүлэхийн төлөө баталгаажуулж чадсан уу? Эсвэл ухарцсан уу гэдгээсэл эхэлж харна гэсэн үг. Тэгвэл сонгуульд санал өгөх боломжтой хүмүүсийг хувилж авч үзээд багадаа 21 мянган хүн нийлжиж нэг нам байгуулна гэдэг бол иргэний үндсэн эвлэлнийгт хэрэгчлөлөөг нь боомлсон ухарсан алхам болчихж байгаа юм. Нэг. За хоёрдугаарт нь хүн ам өсөж чинь бид нар төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгаас чөлөөт зах зээл, чөлөөт сонголт бүхий тийм нийгмийг бий болохын төлөө зориод явлаа. За олон намын тогтолцоо бэхжүүлж чинь хүн нэг бүрийн эрх хэрэгчлөлийг хангахын төлөө боломж болцоог бүрдүүлээд ажиллаж байгаа дээр олон ихс төвшл гарсан боловч яг нийгмийн эдийн засаг соёлын талаасаа бид нар бас анхаарах зүйлс байна гэдэг харж байгаа. Тэгвэл нийгэмд байгаа нийгмийн хүн бүрийн төлөөллийг хангах чадхуц ард түмний хилчигээ бид нар гаргаж ирч чадж байгаа гэдэг асуулт гарч байна. Тэгэхээр өнөөдөр 3.4 сая хүн гараад хүн ам нь өссөн байгаа тохиолдолд нийгэмд байгаа боловсролтой боловсролгүй ажил эрхэлдэг эрхэлдэггүй туршлагатай туршлахгүй мэрэгсэн мэрэгшээгүйгээ тэр олон төлөөллөөс гадна залуу хөгшин хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйгээд олон талын төлөөллийг хангаад цөөнхийн дуу хоолойг илэрхийлэх боломжтой бэлгийн цөөнх, угсаатны цөөнх, хилний цөөнхийг төлөөлж чадах бүрэлдэхүүн энэ 76-аг агуулж чадах уу? Нэг улсын хурлын гишүүн нэг хүн амынхаа хідэн хүнийг төлөөлж явж байна гэд харах юм бол үнэхээр нэг улсын хурлын гишүүнээр ард түмний хилчээг нь хуваар маш олон хүн гарч ирж байна гэсэн. Тэгэхээр бид нар нийгэм эдийн засаг соёлын хувьда таны асуулсанчлан ямар байна вэ гэвэл тодорхой хэмжээнд дахис төвшл гаргасан боловч саяны асуудлууд дээр даруун анхаарч 19 онд өөрчлөн гэж яагаад ухарсан зүйлээ засах нь энэ 19 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үржил нь өнөөдөр 22 онд явж байгаа юм байна. Ул илүү улс төр нийгэм эдийн засаг талаас нь сайжруулах гээд хүн бүрийг төлөөлөх улс орноо удирдах тэр боломжийг нь бүрдүүлэх гээд ахис төвшл гаргах гэж явж байгаа юм байна гэж бас харж болох юм. Тэгэхээр үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах зайлшгүй шалтгаан юу байна вэ?
гэдэг асуултын хариулт бол ерөнхийдөө гарчлаа тийм ээ нийгэм эдийн засгийн нөхцөл байдлаа холбож тайлбарлаж байна. За тэгвэл парламентод ёсыг бэхжүүлээд энэ тогтолцоогоо цааш нь хадгалж үргэлжлүүлэхийн тулд бид нар яг ямар алхмаас эхэлж засаж эхлүүл зүйтэй юм бэ? Одоо хамгийн түрүүнд үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах энэ одоо цаг хугацааны хувьд эсвэл түүхэн шаардлагын хувьд те хэрэгцээний хувьд эсвэл яг ийм боломжийн хувьд энэ цаг үеийн мөн үү гэдэг ийм одоо асуулт тавигдаад те энэ асуултанд л одоо хариулах гал бид нэр хариулт хаягаал явж ийн л да. Тэгэхээр хамгийн түрүүнд яг энэ альва тохиолдолд үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулахдаа хин нэг хов хүн юм уу эсвэл хин нэг хэсэг бүлгийн хүсэл зоригийг илэрхийлсэн ийм одоо нэмэлт өөрчлөлт санаачилж эсвэл ийм нэмэлт өөрчлөлт баталж болохгүй зарчмын хувьд болохгүй мөн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах шурмын тухай хуулиараа хоригдсан байна. Тэгэхээр нийтлэг ашиг сонирхол, нийтлэг хүсэл эрмэлзэл тэгээд одоо яг судалгаанд тулгуурлаад харах юм бол яг юу өөрчлөх шаардлагатай юм бэ гэдэг энэ одоо агуулгын асуудлыг харах ёстой болж байна. За ингээ харах юм бол үндсэн 2-3 суурь асуудал гарч ирж байгаа юм л да. Хамгийн түрүүнд бол 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн илүү төлхөө чиглэсэн хэсэг бол энэ эрх мэдлийн хуваарлтын алдаатай хэсгээ засахад бол чиглэж ирсэн. А одоо тэр хэсэг рүү илүү анхаарат аль хэсэг нь орхигдсон бэ гэхэд яг хүний үндсэн эрхийг хангах, хамгаалах, сэргээхтэй холбоотой хэсэг бол үндсэн хуулийн дээр одоо тодорхой хэд хэдэн өөрчлөлтүүд хэрэгтэй шаардлагатай байна. Тэр хэсэг маань бол 19 онд нөгөө үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулж болох хэмжээ хязгаар тэр үеийн зөвшөөрлөлийн нөхцөл байдлаас болоод 2 дугаар ирэн бид ярагдаад үлдсэн байна. Тэгэхээр энэ нэмэлтийн тэргүй хэлжин зорих хэвээр хэсэг бол хүний эрхийг бэхжүүлэх, баталгаажуулах, хамгаалах, сэргээ хөдлөлтөд холбоотой хэсэг бол зайлшгүй байх хэвээр таарч байна. За энд нь одоо жишээлбэл юу орж ийнө гэхээр манай Монгол улсын үндсэн хуулийн цэц гэдэг байгууллага байна. Үндсэн хуулийн цэц, үндсэн хуулийн шүүх гэдэг байгууллага яг өнөөгийн дэлхийд дахинд ажиллаж байгаа үндсэн систем нь энэ шүүхээ өөрийнх нь хамгийн үндсэн зорилт нь үндсэн хуулиар олгогдсон үндсэн эрхийг зөрчигдсэн тохиолдолд сэргээх, энэ эрхийн агуулгыг томьёолох, хамгийн суур утгаараа энэ үндсэн эрхийг юу гэж ойлгох юм бэ гэдгийг томьёолж байгаа ийм одоо шүүх байгаа. Хэрэг маргаа шийдэх замаар. А гэсэн манад үндсэн хуулийн цэц маань яаж төлөвшөж ирсэн бэ гэхэд төрийн байгууллага хоорондын тэр дундаа төрийн өндөр албан тушаалтнууд институцийн хоорондын маргааныг шийдвэрлэдэг ийм байгууллага болж хувирсан. Тэгэхээр яг нөгөө үндсэн хуулийн цэц буюу үндсэн хуулийн шүүх маань үндсэн чиг үүрэг дээр очих эхний шаардлага бол одоо энэ үндсэн хуулийн нэмэлтийн хүрээнд яригдах ёстой гэдэг ийм агуулга нэгдүгээрт байна. За хоёрдугаарх нь Монгол улс 2011 он цаазаар авах хэлийг бол эрүүгийн хуулиасаа хасаад ингээд цаазаар авах хэл бол одоо хэрэгжихгүй байна. А гэхдээ тий гэхдээ үндсэн хуулийн дээр Монгол улсын иргэн бүр амьд явах эрхтэй гэж заагаад үргэлжлүүлээд одоо хууль тусгаалan заагаад тэгээд одоо цаазаар авах ял шийтгэснээс бусад тохиолдолд хүний амь босноохыг хориглоно гэд одоо үндсэн хуулиар болов яг энэ ял маань буцаж сэргэх гэдэг юм ийм хууль зүйн хувь одоо боломжтой хэвээр харагдаж байгаа. Гэтэл бид нэр олон улсын конвенцэд нэгдсэн энэ конвенцээс гарах бол яг бодит боломж бол бараг байхгүй. Дээрээс нь таазаар хэлийг халснаар энэ одоо бидний хувьд бол томоохон дэвшил бас учраас энийгээ одоо нэг мөр шийдвэрлээд яг энэ заазаар хэлтэй холбоотой эсхийг үндсэн хуулиас хасах. За гих мэтлэн үнийн эрхийн чиглэлийн нэг юм одоо багц шинтгэл бол биднэрт одоо шаардлагатай хэвээр байна. А хоёр дахь хэсэг нь бол мэдээж энэ одоо парламентийн тогтолцоогоо яаж илүү төвлөрдүүлэх вэ гэдэг ийм асуулт гарч ирж байгаа. За энэний хамгийн суур нь бол улсын хурлын гишүүн буюу яг улсын хурлын гишүүн нэг талдаа энэ бол хувь хүн одоо тодорхой төрийн эрх мэдэл хэрэгжүүлж байгаа ийм институц байгуулаг. А гэхдээ нөгөө талдаа энэ хүмүүс төрийн эрх хэрэгжүүлж инхээс илүүтэйгээр парламентийн бүр суур зорилго бол ард түмнийг төлөөлөх. Тийм учраас баг ард түмэн гэж нэрлэж байгаа. Тэгэхээр ард түмнийг төлөөлөх гэж байгаа хүнийг яаж хамгийн зөв хүнийг хамгийн зөв одоо хүмүүсийн саналыг тусгасан хэлбрээр минь парламентод оруулж ирэх вэ гэдэг ийм асуулт бол зөв эсний асуулт болчихож байна. А жишээлбэл одоо сонгож байгаа энэ мажоритар тогтолцоо маань нэг иргэдээс нэг 40-50% саналыг авахд парламентийн суудлын 80-90% авчулдаг ийм тогтолцоо бол үйлчилж байгаа. Тэгээ яг энэ бол илүү орон даяар төгссөн салбартаа ийм намд бол илүү ашигтай. Жишээлбэл би бол одоо Монгол Ардын намын гишүүн. А энэ бол одоо Монгол Ардын намын хамгийн амжилттай оролцдог тогтолцоо. Гэхдээ урт хугацаанд Монгол Ардын нам дахин ялах гэхээс илүү бид нар ийм олонх нь засагладаг арчлаас
зөвшөлдсдөг арчлал руу шилжих юм шаардлагатай болчихж байгаа. Нийгмийн бүлэг болгон оролцдог, хүмүүс дуу хоолойгоо илэрхийлдэг, байр сууриа илэрхийлдэг, тэр нь парламент дээр нь явдаг. Олонх нь гараа өргөө шийддэг биш, олон талаасаа зөвшөлдсөн шийдвэр гаргадаг энэ систем рүү орохын тулд бид нар сонгуулийнхаа тогтолцоог мажоритар элементээс илүү пропорционал элементийг зэрэг агуулсан юм холимог тогтолцоор явах нь зүйтэй болчихж байгаа. Энийг хийхэд бол зал шиг үндсүүлийн өөрчлөлтийн асуудал яа гэж байна. Энд дээр одоо амар утгыч үндсэлтэр нэмэлт үндсөөс 23-ийн нэгдэр улс их хурлын гишүүн бол ард түмний элч мөн бөгөөд нийт иргэн улсын ашиг сонирхлыг илэрхийлнэ гэж заасан байдгийг. За гэтэл нөгөө тойргоор хуваагдсан өнөөдрийн мажоритар систем бол тухайн гишүүнийг тойргийн элч мэтэр зөвхөн одоо өөрийн сонгогдсон аймаг дээрээ төсвийн хөрөнгө оруулалт хийх мэтэр ингэж одоо 30 жил одоо улсын төсвийг тарамдуулсан. Өөрөөр хэлбэл улсын хурлын гишүүн бол нийт ард түмний элч мөн бөгөөд улс орны хөгжлийн одоо том бодлого стратегийг бид нэр чиглүүлэн ажиллах хэвээр. А гэтэл нөгөө тойргийн энэ систем дээр үнэлээд нөгөө гишүүн маань одоо тойрогтой аль нэг байдлаар ахиухан төсөв татчих гээд төсвийн асрыг тарамдуулдаг. За тийм учраас бидний тойргийн асуурыг багсгаад яг улсын хурлын гишүүн нийт иргэдийн төлөөс болгож ажиллах энэ механизм бол энэ сонгуулийн хуулиар буюу одоо энэ үндсэн хуультай бид нар сонгуулийн холимог болон одоо пропорционал системийг нэвтрүүлэх шаардлагатай байгаад байгаа. За хоёрдоор бас нэг том үндэс байгаа. За ер нь бол парламент одоо хууль тогтоогоос гадна төлөөллийг одоо хангаж явах хэрэгтэй юм. А Монгол шиг одоо ийм хоёр их гүрэн дунд жижиг улсын хувьд бол газар нутгийн төлөөлөл бол зайлшгүй парламент байх ёстой. За бид нар хүн ам цөөтө өргөн удам газар нутгтаа ялангуяа одоо хил хязгаар тол хүн амын одоо нэгчлэл маш сэрэг байдаг. За тийм учраас одоо парламент бол газар нутгийн төлөөлөл хангах ёстой. За энийг бол энэ мажоритар систем бол сайн хангаж байгаа. Бид нар одоо 21 аймагаас аймагт сонгогдсон хүмүүст бол илүү олон штэ. За гэтэл нөгөө парламент маань хүн амын төлөөлөлийг бас хангаж явах хэрэгтэй байдаг. А тэр бол өнөөдөр хангалтгүй байна. За намрат туйлчин хэлж ягаар яхаар гоод нөгөө сонгогчдын одоо төлөөллийг сонгогчдын саллыг одоо тэр болгон тусах одоо боломжоор мажистар систем болвол энийг бол хангаж чадахгүй. За дараагийн нэг үндэсэл нь одоо 92 онд Монгол улсын одоо хүн амынтай 2.2 сая байсан. А тэгээд 76 гишүүнтэйгээр одоо 92-ын үндсөлөө батлсан. А одоо бол хүн амын тоо маань нэмэгдсэн байна. Олон улсын жишгээр одоо парламентын зохистой харьцаагууд бид нар бол ингээ хуульчид манай эрдэнэ судлан одоо гаргаж чинь а тэр жишг рүү хөргөж одоо хүн амынхаа төлөөллийг бид нар хангах ёстой. Жишээлбэл одоо би бол Улаанбаатартай сонгогдсон гишүүн Скватер дүүргийн 130 мянган одоо сонгогчийг төлөөлж байгаа. А ер нь бол хотын гишүүд нэг 100-150 мянган сонгогчийг төлөөлдөг. А орон нутгийн гишүүд бол нэг 45 мянгаас 55 мянга байгаад байгаа. Тэгэхээр хөдөө орон нутгийн иргэд маань илүү одоо олон төлөөлөлтөй байгаа. Хотын иргэд бол цөөн төлөөлөлтөй байна. Энэ бол нөгөө сонгуулийн тэгшлийн зарчмыг алдагдуулсан. За гих метр одоо парламентын гишүүдийн тоог нэмэгдүүлэх парламентын одоо сонгуулийн системийг өөрчлөх шаардлага байна. За энийг бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр л одоо хийхээс аргагүй байл хүрээд байна. Тэгэхээр парламентын нөгөө төлөөлөх чадварыг нэмэгдүүлэх тухай мөнгөцөг шүү ярьла тий. Танд энд ямар энэ дээр ямар саналтай байна? Өнөөдрийн яг энэ хэрэгжүүлж байгаа тогтолцоо маань төлөөллийг хангах чадчих юм уу? Эсвэл илүү улам сайжруулах өөр гарц шийдэл танд байна уу? Тий, тий. Ер нь бид өхийн үндсэн хуулийн өөрчлөлтийг ярихаар ер нь юуг зориод байгаа вэ гэхээр монголчууд маань энэ үндсэн хууль дээр өөр дээр нь заасан байж байгаа. Монгол улстай нийгмээ хүмүүнлэг иргэний арчсан нийгмийг байгуулъя. Энэ улс маань өөрөө тусгаар тогтносон бүрэн эрхэд бүгд найрамд тулс байна гэд. Үнийг л дээшлүүлэх гээд байна. Тэгэхээр энэ улс нь өөрөө тусгаар улс, тэгээ бүрэн эрхт гэдэг чинь зүгээр нэг сайхан толгой толгой холбоод нөгөө бүхний цолчийг хилчээгүй юм л да. Энэ чинь цаана тусгаар улс гэдэг бол энэ улс одоо орчин үеийн утгаар бол одоо ерөөсөө нүүд бүртгэлтэй байх уу юу гэдэг асуудалтай зүйрлэлч болох бах. Ер нь одоо бол нэг улс нөгөө улсыгаа хүчтэйгээд ороод излээд төрөмгөлөөд явдал бол ер нь багсах юм шиг байна л дээ. Орос Украины дайныг харж байгаа. Харин бүрэн ихэд байж чадахгүй юу гэдэг чинь ерөөсөө маш эмзэг асуудал болчиход. Одоо яриад байгаа шүү дээ. Белорус улсын чиг яриад байгаа. Оросоос ерөөсөө даалгавар өгөөл шийдвэр гаргуулад байна гэдэг чинь бүрэн ихэд байдлаа алдсан байгаа байхгүй. Үүний тулд ямар нөхцөл бүрэн ихэд байж чадах юм бэ гэхээр иргэд нь өөрсдөө амжиргаатай, иргэд нь өөрсдөө одооных шиг юм ядуултай биш л байвал энэ суурь нөхцөл нь бүртгэх гээд байгаа. Тэгэхээр энэ бүх асуудлын ерөөсөө эцсийн үр дүнд нь бол бид монголчууд үндсэн хуулийг яаж өөрчлүүлнэ гэж яхаа амжиргаагаа дээшлүүлэх юм бэ? Өөрөөр хэлбэл эдийн засгийн агуулга маш хүчтэй. Бид бол ялангуяа хувь хүний үед би бол энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг тэр талаас харж байгаа. Мэдээж энэ манай
монголчуудын үндсэн цөм эцэг хууль гэдэг болохоор маш олон талаас харж ирж байгаа. За энэ дотор ингээд эдийн засгийн ярангууд дахиад таны асууж байгаа асуултаар ороод ирнэ. Парламент нь одоо байгаа улсын хурл юу болохгүй байгаа тэгээд гэж. Тэгэхээр яг уу энэ асуудлыг ингээд салгаж яваад шууд одоо байгаа 76 152 болох гэж байгаа ч юм уу 200 300 болох гэж байгаа юм шигээр хэрэгэр ч юм уу эсвэл бүр цаанаас зоригтой ч юм уу буруу яриад байна л да. Буруу ойлголт иргэдэд өгөөд. Мэдээж одоо хинээс ч гэсэн асуугаа 76 100 гарахгүй гэл хинч өгүүлвэ шүү дээ. Яг бусад бүх юмыг өөрчлөхгүй бол гол нь юу гэхээр пропорционал элементийг оруулж ирээд холимог тогтолцоотой болгоод энэ нөхцөлд гишүүдийн тоог нэмэх хэрэгтэй байна. Одоо ер нь энэ тоог нэмнэ гэдэг маань юу гэдэг вэ? Бас зарим нь ярьдаг л да. Одоо юу гэдэг? Ялангуяа би одоо хүн намын төлөөлөл болоо сууж. Энэ хүн намынхыг сонгохдох гэдээ ингээд байна. Тэ өөрсдөндөө нэг суудлыг хараад байна гэж. Яг үндэ бол парламентийн гишүүдийг тоог нэмээ гэж ярьж байгаа хүмүүсийг иргэд маш ойлголтын зүргээс бол дургу байгаа. Үүний чинь харин зоригтойгоор өөрсдөө сонгохдох асуудлыг тэр хойш нь шидчихэд хин нэгэн хүн одоо дуурах хэрэгтэй. Энэ бол бидний түүхэн үүрэг гэж харж байгаа. Тэгэхээр яг энэ цааш нь үргэлжлүүлээ ярихад одоо хэрэгжиж хүний эрхийн асуудал бол үндсэн хуулийн 2 дугаар бүлэг, дараагийнх нь төрийн байгуул бол 3 дугаар бүлэг, дараагийн бүлэг засаг захиргааны үндэс төсвийн 1-ийн тухай асуудал гэж. Одооны энэ үндсэн хуулиар байна шүү дээ. Нийслэлээ ингээд бүгдээрээ энэ шамбарлаа төгжрээд ерөөсө болохгүй шүү дээ. Утаандаа баригдаад болохгүй. Одоо нийслэлээ энэ төгжрлийг энэ төвлөрлийг жоохон сааруулъя гэхэлэр Улаанбаатар нийслэлээ нүүлгэх юм бол чадахгүй. Хар хоринд очлоо гэхэд энэ үндсэн хуулиар хар хориныг Улаанбаатар гэж нэрлэхээсээр арга байхгүй. Тэгэд үлдсэн нийслэл мэнь яах юм? Төв аймаг тариалагдана. Ерөөсөө энэ Монгол улс чинь нийслэл аймаг л гэж хуваагдсан шүү дээ. Өөр арга байхгүй. За эсвэл нийслэл хэвээр байх юм бол одоо энэ аслагдсан дүүрэг гэж Багнуур, Баханга, Налаах гэж ярьдаг шиг одоо байгаа Улаанбаатар мэн тэнд очсон Улаанбаатарын нэг дүүрэг болно. Ямар ч утгагүй юм байгаа байхгүй. Энд дэр ерөөсөө нэг их мундаг том яриад байх зэрэг байхгүй. Ийм ерөөс цааш цааш нь ярих юм бол за дараагийнх дээр үндсэн хуулийн цэцийн асуудал, дараагийн бүлэг. Одоо үндсэн хуулийн цэц ямар байдалд орсон байж. Энд чирс улс төрчдийн гар хөл очсон. Төрийн ярьдаг үнэн шүү дээ. Ерөнхийдөө нэр дэвч болдгоо юм болдгоо юм гэдгийг шийднэ. Улсын хурлын сонгуулийн ямар тогтолцоогоор явуулахын гэдгийг шийдэж. Тэнд байгаа яг хүний эрхийг өөрийг нь хамгаалцсан. Улаан цайм шүүхэн аваачаад ингээд дарамтлаа хийсэн юм гаргаж чадахгүй болсон байж шүү дээ. За тэгээд 6 дугаар эцсийн бүлэг бас нэмэлт өөрчлөлтийн асуудал. Энд хууль дотор өөрөө өөрийгөө үндсэн хуулийг яаж нэмэлт өөрчлөлт хийх юм бэ гэдгийг нь тусдан салгаад өөр хуулиар хийсэн. Гэх мэтлэнгээр энд ерөөсө бүгднгийн ярих юм бол засаг сайжруулах юм бол бүх бүлэгтэн байгаа. Яг энэ сэний асуудалтай холбоотой бас нэг энэ нөгөө хүний эрхийн парламентын 3 дахь нэг багц асуудал нь энэ засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн шинтгэлийн асуудал бол зайлшгүй энэ үндсэн хуулийн энэ удаагийн нэмэлт өөрчлөлт хэрвээ хийгдсэн тохиолдолд яригдах асуудал болчих жоон л да. Нэгдүгээрт бол манай нийслэлийн өөрийн маань эрхцүүн байдал. Нэг талаа ингээд хадаад Улаанбаатар бол Монгол улсын нийслэл байна. Төрийн дээд байгууллагууд нь энэ нийслэлтэй байна гэд ингээд зааж өгөөд хамгаалцсан юм шиг юм. Нөгөө талд одоо юу гэдэг юм эдийн засгийн хувьд маневр хийх бие даасан байх тэр чиглэлийнхэн залтууд бол байхгүй лүү тунхагын шинжтэй залтууд байгаа. Жишээлбэл төрийн дээд байгууллагууд гэдэгт нь яг аль аль байгууллагууд орох юм? Аль нэг яам одоо үйл ажиллагаагаа хөшгийн хөндөд одоо төвлөрс сааруулах зорилгоор аваачаад явуулахад энэ одоо жишээлбэл боломжтой юу гэдэг ийм асуулт чил яг энэ үндсэн хуулиар бол тавигдсан. Яг гэвэл төрийн дээд байгууллагууд гэдэгт нь энэ байгууллагууд орно гэдэг ийм одоо үндсэн хуулийн тайлбар бол байхгүй. Гэх мэтлэн Улаанбаатар хотын нэг асуудал. А хоёр дахь хэсэг нь болохоор ер нь энэ бусад хотуудтай асуудал. Одоо Монгол улс өнөөдөр Улаанбаатараас өөр яг албан ёсны ийм дан статустай нэгч хот байхгүй тийм. Дархан нь Дархан хот нь Дархан Улаан аймгийн Дархан сум, Эрдэнэт хот нь Орхон аймгийн Баян Өндөр сум, тийм эсвэл одоо Зүүн Хараа гэдэг хот нь Сэлэнг аймгийн Мандал сумч гэдэг юм. Аймгийн төвүүд нь бүгдээрээ нэг сум. Яг гэвэл үндсэн хуулийн тодорхой заахтаа засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгждэх хот тосгоны үндсийг хуулиар тогтооно гэж бас. Өөрөөр хэлбэл альваа хот тосгон бол заавал нэг бол аймаг дотор эсвэл сум дотор тосгон бол баг юм уу хорон дотор л байна гэдэг ийм агуулгатай. Тэгэнгүүт хитрхий том тэгсэн хэрнээ сум одоо байгаад хитрхий том тэгсэн хэрнээ одоо баг байгаад манай энэ нэг гачуур тосгон гэдэг маань Баян зүрхийн нэг хороо байх чинь гэдэг юм. Ингээд энэ сум баг аймаг дотор нөө хотуудыг барьчихаар хот болж ямар ч хөгжих боломжгүй, хот бол шийдвэр гарах боломжгүй. Хот болъё гэхээр жишээлбэл Эрдэнэт хот Орхон аймаг болоод Эрдэнэт хот болъё гэх юм бол Булган аймаг доторх Эрдэнэт хот болох гэдэг байна. Тэгэхээр статусаа нэг доош нь унагаад Зэрэгцээ аймгийнхаа хэсэг болж хизээч хот болох ийм сонголтыг бол хийхгүй учраас 19 оны нэмэлтийн дараа хот тосгоны эрх зүйн байдлын тухай хууль нь гацсан. Одоо хүртэл бид нар энэ нөгөө
хотуудынхаа шинтгэлийг хийж чадхаа байсан. А гэтэл жишээлбэл яг одоо манайх шиг юм ганцхан төвтэй хот чинь юуны хөвд эдийн засгийн хөвд төвлөрөл үүсэх юм байна. Энийгээ дагаад одоо аюулгүй байдлын асуудал хүртэл үүсэх юм те ганцхан төвтэй манайх шиг одоо Монгол улсад юм аюулгүй байдлын асуудал үүсэх юм бол Улаанбаатар хот эрсдэлт ороход ингээд уус даяараа бүх одоо контрол бүх хэмжээнд алдагдах гэдэг ч юм уу. Ингээд энэ харахаар засаг захиргааны нэгжтэй холбоотой асуудлын зайлшгүй яригдана. 19 онд энийг хийхгүй байсан бэхээр нөгөө 19 онд ч илүү парламент засгийн газар ерөнхийлөгч шүүхээ тойрч хийжсэн шинтгэл болохоор муу ялгаагүй нэгжийн асуудал гээд 2 дугаар тавигдаад тоцорцсон учраас ингээм. Тэгэхээр ингээ харах юм бол 2019 оны нэмэлт өөрчлөлтийн үргэлжлэл бөгөөд залгамж нь энэ 22 онд хийгдчихэж энэ шинтгэл өөрөө бүтэн болж иж одоо бид нар за энэ үндсэн хуулиар цаашаа хөгжиж дэвшиж болно энэ үндсэн хуулиар бид нар энэ тогтолцоогоо авч явж болно гэдэг ийм үгийг л бүрэн дүр хэлэх шаардлагатай гэж харж байгаа. За ерөнхийдөө ерөнхийдөө сая бол бид нар нөгөө төлөөллийн ардчлалыг бэхжүүлэх шаардлагатай парламентд эсвэл улам цааш нь төлөвшүүлэх хэрэгтэй гэдэг дээр санал нэгдээд тэр дагалдах асуудлууд нь гарч ирж байгаа шүү байна. Тэгэхээр газар нутгийн төлөөллийн тухай яригдлаа. Нөгөө талдаа улс орны эдийн засаг хөгжлийн бодлого урагшаа хурдцтай явагдах тухай ийм асуудлыг бас ярилаа тий. Тэр энэ хоёрыг хоёулангийн зэрэг хангаж чаддаг тийм парламентийн тогтолцоо гэдэг юм уу засаглалын хэлбэр байдгийн болов ингээч шийдэх боломж байгаа юу? Жил эсвэл ярахгүй яасыг эсвэл өмнөх жил ярахгүй яасан тийм ягаад хугацаа нь өнөөдөр ингэж таараад байгаа юм хэрэг бид нар 2 жилийн өмнө 3 жилийн өмнө дэлхийн нийтийн хамарсан цар тахлын асуудлууд нүрэлтээ дэлхийн даяараа тэр чигээрээ нийгэм эдийн засаг тэр битэл бүр амьдралын хэм маяг хүртэл бид нар өөрчлөгдлөө тийм тэгэхээр энэ өөрчлөлтийг дагаад бид нар ингээд яг дэлхийтэй хүл хэлүүлж алхахгүй юм бол бид нар үндсэн хуулийг өөрчилж болдгүй юм аа. Энэ бол ингээд маш чухал хууль юм аа тий. Бүх хуулийн малгай хууль юм аа гэж суугаад ахын өөрөө нөгөө дэлхийн хөгжлөөс бид нар өөрсдөө ингээд өөрсдийнхөө буруу айлгалтаас болоо хоцроод байна тий. Тэр үедэл үндсэн хуультаа 100 гаруй удаа өөрчлөлт оруулсан улс хүртэл байдаг. А тэгэхээр яг өнөөдөр бид нар маш зоригтойгоор энэ асуудлаа ярилцаад үнэхээр парламентийн одоо систем маань биднийг төлөөлөх чадвар нь одоо мөхцөцөг гишүүний ярьсанаар те төлөөлөх чадвар маань ингээд сул байгаад хүрлцэхгүй байгаадах юм бол бидний энийг яг ингээд толимог систем болгоод те пропорционалыг нэмээд одоо өнөөдөр байгаа систем дээрээ тэр бид нар ийм боломж байгаад ахад яг ингээд хийхгүй суугаадах нь өөрөө бас ингээд одоо алдаатай гэх юм уу те ийм ажил болчиход байна. Тэгэхээр бид нар бол яалтчгүй өөрчлөлт хийх ёстой, шинжилтэй хийх ёстой. Ялангуяа залуучууд энд бол маш нэлээд хүч төрж орж хийх ёстой. Тэгэхээр энэ сонгуулийн систем бол одоо югдчих чинь мажоритар нэмээд пропорционал оруулж ирээд өөрчлөлт хийгээд олон залуучууд бид нарыг төлөөлөх ёстой. Олон эмэгтэйчүүдээс бид нарыг төлөөлөх боломжтой гэж харж байна. Тэр төрний асуултыг хариултыг авъя. Одоо иргэд сонсоод бодож байгаа бах тий. Нэг хэсэг нь улс орны эдийн засаг том бодлогын асуудлыг явуулмаар гэнэ гээд нөгөө хэсэг нь төлөөллөө оруулмаар байна гээд аль аль нь шийддэг тогтолцоо юу нэ байдаг юм болов? Тэгэхээр би энэ хэлмэрэн л да. Ер нь бол үнсүүлэнд өөрчлөлт оруулах шаардлага бол нэгдүгээр одоо энэ ард иргэдийн өөрсдийнх нь санал одоо тэдний хүсэл зориг байна тий. А хоёрт болохоор нийгмийн шаардлага байна. Дээрэс нь а үнэхээр яг одоо энэ үндсүүлэнд өөрчлөлт оруулъя 19 онд энэ орсон өөрчлөлтөөр өшөө дахиад нэмээ цааш нь үргэлжлүүлээд өөрчлөлт оруулъя гэдээ одоо энэ ирэхэрж байгаа намнас минь бас ингээд олон одоо намуудынхантайгаа уулзаад тунхаг одоо бичиг гаргасан нь бол бас одоо бас авааш та тий. А яагаад энийг ингээд ард иргэд хүсэж ийнэ вэ гэхээр зэрэг сая 6 сарын 10-нд Санд Марлын судалгаагаар 85% нь тогтолцоог өөрчлөх шаардлагатай гэж юу хариулт өгсөн байгаа хгүй. Тэр 85% гэдэг чинь маш өндөр хувь. Үнэхээр одоо цаг нь болцсон тийм ээ. Цаг нь болцсон энийг ард иргэд өөрсдөө шаарч байна. Хамгийн гол юм нь энэ хүний эрх хэрэгжлөө үнэхэрийн одоо хангагдаж шатж ийн үгүй юу гэдэг дээр бид нар ингээд жишээ аваад ярил л да. Жишээлх юм бол Монгол улсын одоо ард иргэд мэн газар эзэмших ашиглах эрхтэй гэж байна тийм ээ. Гэтэл иргэн болгон газар эзэмшиж ашиглаж чадж ийн үгүй юу? Монгол улсын иргэн хүн газраа ашиглаж эзэмшиж чадахгүй 0.7 гаагч газаргүй иргэд байхад зөндөө олон хүмүүс шүү тийм хүмүүс. Тийм байхад гадны иргэд бүр ингээд уулыг амар навцсан байх ч тийм. За ашигт малтмал гэхэд ч нэг одоо бас
ихэнх нь одоо гадны иргэдүүдийн эзэмшилтэй яж ах жишээ гэх мэтчлэн гэр. Тэгэхээр бид нар хүний эрх хэрэгчлэг хангая гэж байгаа юм бол нэгдүгээр ядаж одоо энэ заяамал хэрхийг энэ одоо хангах боломжийг нь илүү одоо хүн болгоны өмнө тэгш байдлаар хангаж өгөөч. Тэхийн тулд яах хэвээр бид нар энэ үндсэн хуулинд энэ юмнуудаа суулгаж гэсэн. Үндсэн хуулинд байгаа боловч энийг тийм ээ яаж хэрэгжүүлэх юм дээрээс нь хариуцлагын хэм үүрх юм гэдэг энэ тогтолцоо нөөр бас байхгүй байгаа байхгүй. Жишээлбэл хүм бүр сурах хэрэгтэй л гэж байна тийм ээ. Гэтэл яг үүндээ бүх залуучууд сурах боломжоор хангагдсан үгүй юу? Тэгш сурах боломжоор хангагдчих чадчихна үгүй юу? Мөнгөгүй учраас ихтэй сургуульд мөнгө төлөөд одоо сурч чадахгүй өчнөн залуучууд байна шүү дээ. Өчнөн одоо сурч боловсрох хүсэл дэрмэлцэлтэй. Тэгэхээр нөгөө боломжтойнууд нь болохоор одоо нэг хамгийн өндөр төлбөртэй гадагшаа төгшөө яваад ингээд дотоод та ч юм уу гадаад ч юм уу мөнгө төлөөд сурчдаг тийм. А боломжгүй хүмүүс нь сурч чадахгүй шүү дээ. Яг үүндээ тэр одоо нөгөө нэг дээд боловсролыг эзэмших тэр эрх нь хангагдаагүй байна. За хөдөлмөрлөх эрх гэж байна тийм ээ. Хөдөлмөрлөх эрхтэй гэх боловч ажилгүйд л маш их байна. Ажилгүйдтэй холбоотой ядуур л их байна. Тэгэхээр энэ бүгдийг төр зохицуулж явах ёстой учраас энэ тогтолцоогоо бид нар өөрчлөх нь бол зөв юм аа. Эмнэлгийн үйлчлэгээ ч гэсэн мөн адилхан. Тэгвэл яаж өөрчлөх вэ? Миний асуулт нь хариулахад бид нарт тийм олд өнгөрсөнд байгаа. А 30 жилийн замыг туулахтаа бас дандаа алдсан, онсонгүй гэж бас харж болохгүй бид нарт олд байна. За манай үндсэн хуулийн буюу тэр ард түмэн төр хоёрын хоорондын харилцааг зохицуулсан их хууль гэж харж байгаа бол түүнийхээ суурин дээр бид нар 12 онд яг таны хилээд байгаа асуугаад байгаа хэлбэрийг туршиж үтсэн гэж хэлж байна. Бид нар ийм замаар яваад үзвэл яасан юм бэ гэдэг сонголт хийж үтсэн. Тэр бол 12 оны одоо нөхцөл байдал буюу тухайн үеийн сонгуулийн тогтолцоог иргэн нэг бүрийн саналыг жинтэй өөрийнх нь дуу хоолой хүсэл зоригийг илэрхийлэх хүч байдлаар тусгаж гаргаж чадсан гэж харж байна. Тэгвэл өнөөдөр байгаа сонгогч нар зөвхөн өмнө сонгуульд оролцож байсан сонгогч нарт төдийгүй ирээдүйд сонгуульд оролцох ирээдүйн сонгогч нарт нэг хэлэх боломжтой зүйл нь юу гэхээр хэрвээ та үндсэн хуулийн өөрчлөлтийг гайхаж байгаа бол энэ улс орныг яаж өөрчлөхийг харж байгаа харахыг хүсэж байгаа бол бидэрт нэг баг теорем цэжлүүлдэг байсан шиг нам өөрчлөгдвөл улс төр өөрчлөгдөн, төр өөрчлөгдөн, төр өөрчлөгдвөл нийгэм өөрчлөгдөн гэж харж болж байгаа. За тэгвэл та үнэхээр сайхан нийгэмд амьдрахыг хүсэж байгаа бол намыг өөрчилж байгааг яаж харах вэ гэвэл энэ үндсэн хуульд орж байгаа өөрчлөлтөөр л харна гэсэн. За тэгвэл намыг өөрчлөхийг харахын тулд энэ намыг чинь яалах гэдэг юм бэ гэхээр намыг яг таныг төлөөлж чаддаг, таны төлөө дуугарч чаддаг, таны төлөө явж чаддаг, тань тулгамдсан тэр ядуурал, одоо хүндрэл, бэрхшээл гэх тэр олон асуудлуудыг шийдэж чадах уу, хүнийг нам төлөөлж чадах уу, нам гаргаж ирч чадах уу гэдгийг энэ тогтолцоо харуулж чадах юм байна. 12 оны тогтолцоо бол бидэрт байгаа хамгийн дэвшилтэт алхам гэж харж болж юм гэсэн. Нэг, хоёрт нь яригдчих байгаа зүйл нь юу гэхээр тэр намыг сонгохоос гадна намд итгээд намын нэр жагсаалтаар гаргаж ирж байгаа тэр хүн нь таны итгэлийг давах хүн байхаас гадна намын төлөөлөл, манлайлал, удирдах тэр нөхөд бас үнэхээр таны итгэлийг давах хүн байна уу гэдгийг давхар зэрэгцүүлж харж байгаа гэсэн. Тэгэхээр та намыг сонгохын тулд намаас шаардаж сурна, намыг ийм байгаасаа шахаж сурна. А бидний сургамж юу юм бэ гэхээр бидний гол сургамж юу юм гэхээр за энэ шин зам учраас бидрээс илүү туршлагатай ах нар маань хийгээ авчих واخа гэд үзсэн чинь бас онсон зүйл нь алдсан зүйл байна. За эдийн засгийн хувьд аваад үзэх юм бол яг үнэхээр хүн бүрт өгөөчтэй эдийн засгийн боломж болцоог аваад үзвэл сая мөццөг багшийн яриан дээр дурдсанчлан тэр тойрогт хуваагаад байгаа чинь өгөөж өгөхгүй шүү дээ. Тэгвэл яг тэр хин хаан амьдарч байгаа юм бэ гэдэгт нь бас өгөөж өгөхийн тулд хин хаан ямар хэрэгцээ байгаа юм бэ гэдгийг нь сонсох, дуурах, төлөөлж ярьдаг хүн хэрэгтэй л гэдэг. Тэгэхээр төлөөлөх гэдэг маань цаана юу яригдаад байгаа юм гэхэлэр зөвхөн улс төрийн шийдвэр шүү. Эдийн засаг, нийгэм гэдэг маш олон шийдвэр буюу бид нар улсаа хөгжүүлэхийн тулд хинээр яаж шууд арчлалыг бий болгох юм бэ гэдгийг л харуулах гээд байна гэсэн санаа. Тэгэхээр ямар хувилбар байж болох вэ? Төлөөлөл байгаа юм. За ер нь улс орнууд одоо парламентын газар нутгийн төлөөлөл, зохиомын төлөөллийг одоо хангах хэд хэдэн одоо хөлбөрийг хэрэгэлдэг. За хоёр тахимдаа парламент бол одоо хамгийн том сонгодог хөлбөр. А парламентын одоо дээд тахим бол дандаа нэг газар нутгийн төлөөлөл орж ирсэн хүмүүс. А доод тахим бол нийтийн сонгуулиар буюу ухаамын төлөөлөл болчихж байгаа. За ихэвчлэн яг холбооны улсууд хоёр тахимдаа байдаг боловч холбооны бус мөртлөө хоёр тахимд улсууд нэлээн байна. За тэгвэл одоо Монгол улс яг өнөөдрийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр хоёр тахимдаа парламентыг сонгох боломж байхгүй байгаа. А үндсэн хуулийн журмын тухай хуулиар бол үндсэн хуулийн одоо суур бүтцийг өөрчлөх юм эрсдэлтэй учраас бид нар бол хоёр тахимдаа парламентыг бол өнөөдрийн одоо хууль эрх зүйг сонгох боломжгүй. За тэгвэл одоо өөр ямар хуулиар байна гэхээр сонгуулийн холимог систем байгаа.
сонгуулийн одоо халуун системээр буюу мажоритар системээр орж иж байгаа гүшүүд бол газар нутгийн төлөөлөл анх юм. Намын чагсаалтар за тэр нь нээлттэй байна уу хаалттай байна уу? Чагсаалтар орж иж гүшүүд бол яг нөхөн амын төлөөлөл буюу улс орондоо хүчний бодит харьцааг энэ парламент тусах үүрэгтэй байгаа. За 3 дахь одоо болгын сонгуульт бол парламентын гүшүүдийн тоог нэмдэг. За тэгжээч одоо нөгөө парламент одоо газар нутгийн төлөө чангах нь байна, нөхөн амын төлөө чангах нь байна. За түрэн болорсайхан одоо хуульч хийлж агаар нийгмийн нэг олон бүтэц байна. Залуучууд, эмэгтэйчүүд, ахмад, за хөвгөлийн бэрхшээлтэй иргэдгээд жишээлбэл одоо 92 оноос хойш 30 жилийн хугацаанд Монгол улсын парламентод нэг ч хөвгөлийн бэрхшээлтэй гишүүн ба сонгогдоогүй. За одоо бол бид нэг сонгох ёстой. Хөвгөлийн бэрхшээлтэй иргэн одоо сонгогдох тэр бодит боломжийг, төрийн дэмжлэгийг одоо үндсэн хуулиараа, улс төрийн намын тухай хууль болон сонгуулийн хуулиараа өгөх ёстой юм. Ингээдж бид нар одоо парламент маань сая одоо хүн амааш төлөөлдөг, газар нутгаа төлөөлдөг ийм одоо систем рүү орноо. За тэгэхээр яг энэ хоёр танхимтай парламент гэдэг дээр бол би бол энэ дээр өнгөц гүшинтэй санал зөрчилдөж байна. Юу вэ гэхээр бодъё л одоо тэр доод танхим гэдэг юм уу олноо сонгогдж байгаа нь одоо Монгол улсын 330 сумаас нэг нэг хүн ирчээл асуудал шийднэ гэж би бол огт харахгүй байна. Одоо ер нь энэ юуныг ягаад тэгж хэлж байгаа юм бэ? Бид нар 92 оны үндсэн хууль батлсан тэр протоколыг аваад үздцгээе л дээ. Бид нар сонирхоод үздсэн шүү дээ. Энд дэр юу яригдчихээс ингэжсэн гэдэг. Тэр бол биш ээ. Харин бид бүгдийн гаргаж ирж тавьж байгаа асуудал бол жижиглэх биш, томсхий гэдэг юм. Ерөөсөөр бүр болохоо өлөгт ятхна энэ мажоритороор байсан ч гэсэн томсгоод Монгол улсаа хувааж байгаа бүсчлээ томсгоод. Ягаад гэж энэ жижиг дээр би одоо жишээ нь Баян зэрэгт өрг дээр иргэдийн нийслэлийн иргэдийн урлын төлөөлөгчээр байдаг. Манай төрөг дээр шил инхөө ирэх шүү мэж юм. Батмын инхөө ирэх шүү. Тогтолцоо нь ийм болохоор бид нар эн чинь хийж байгаа тэр төрөг дөрөв чи ярьж байгаа юм яг айдлах. Та нар хараараа ороод хитгэн 2 7 өнгийн өмнө инхөө ирэх шүү. Будамжийн замыг ингээ гой засчлаа. Явган замыг гой өргөсгөлөө гэж ярьж. Тэр чинь би ярьж. Дүүргийн төлөөлөгч нар ярьж. Бүгд очил зураг аваад тавьж шít. Эн чинь тэр хүмүүсийн буруу шин жижиглэсэн тогтолцооны буруу байхгүй. Тэг яг одоогийн нөхцөл байдал хэрвээ жижиглээд 330 сумаас ирээд хороодуудаас нэг нэг хүрэх юм бол яг шулуухан гэлэхэд бол хин нэг худалдаал авчих. Бүр амархан худалдаж авдаг. 330 хүнийг л авчих шүү дээ. Тэнд чинь барьчих шүү дээ. Бидний бодлоо шиг явахгүй гэж үзэж байгаа. Харин яг таны асууж байгаа асуултан дээр хамгийн зөв шийдэл гэх юм бол одоо байгаа дээр нь пропорционал чаддаг бол 100% пропорционал. Монгол орон даяараа сонгогддог л дээ. 76 одоо ихсээд одооны байгаараа 76-аар ч гэсэн яг ерөнхийдөө чи 76 хүн Монгол орон даяар сонгогдсон байх юм бол энэ хүмүүс чинь жинхэнэ нэг тойргийн асуудал ярихгүй улсаа яаж хөгжүүлэх вэ гэж ярь. Толгойд тэгж ажиллаж эхэлнэ. Тэр оюу толгойг бол гээш оюу толгой шиг энд өчнөө олон уул уурхаан том том ордуудыг Монгол улс одоо яг үндэ бол ойрын жилд өөр ямар ч арга байхгүй ганцхан уул уурхаал байна. Үнийг явуулах талаар уул уурхайг дэмжиж парламентэр хүн ярьдаг болно. Одоо хин ч ярь чадахгүй. Хин ч ярихгүй. Ягаад гэвэл ихэнхэн хотоо сонгогдсон хүмүүс энэ төр бадил байхгүй. Тэр түгээр явж байгаагаар тэрийгээр яв. Хөдөө ихэнхэн энэ малчад байж байгаа тэдний ингэ бодоо суудсан. Эцсийн яаж юм? Бидний амжиргаа ийм л байдалтай байна. Залуучууд нь энэ улсаас дөрвөлээ амьдрал байхгүй газар яаж хүмүүсийг байлгах гэдэг вэ? Би яг энэ тал дээр бол ийм байна. Яран дээр ингэж ойлгомжтой байна л та. Сонгуулийн тогтолцооныг тусдаа их хурлын гишүүний тоог нэмэх нэг тусдаа ойлголт юм шиг сонсогдоод байна л та. Энэ хоёрыг нийлүүлж ойлгож болохгүй юу? Тэгэхээр дүүсэчгүй. 76 нийлүүлээд нэмэлтээр орж иж байгаагаа 70 дахиад 76-аа пропорционал буюу том Монгол улс дайраад сонгоод тэгээд 76 нэмэх нь 76-152. Энэ бол нэг хууль мэдээж тэрийг зарим нь бол болох юм уу? Болно шүү дээ. Яг одоо бид нар юм нөгөө яг сонгуулийн тогтолцооны хувьд 3 сонголтоос л хийж ирлээ шүү дээ. Гэхдээ бидний ерөөсөө огт хийж үзээгүй нь бол 100% пропорционал буюу бүх гишүүдийг одоо 92 оноос хойш тийм бүгдийг нь пропорционалаар сонгож болох үү гэхдээ пропорционал тогтолцоо бол өөрөө бас манай ялангуяа манайх шиг цөөхөн хамтаар нэр газар нутаг таруу оронд бол бас шууд 100% пропорционал болохоор одоо шилбэл энэ хязгаар нутгууд хүн цөөхөн хамтаар хэрнээ том газар нутагтаа энэ хэсгийн маань одоо шилбэл эрх ашиг хөндөгдөх энэ төргээд юутай очиж энэ хоёрыг ингээд баланслуулахар яалтгүйл холимог систем л гэдэг ийм л тодорхой хэсэг нь бол одоо тойргоос сонгогдоо тодорхой хэсэг нь одоо намаа төлөөл сонгогдох юм хөлбөр а гэхдээ яг одоо иргэдтэй ингээд явж байгаа судалгаа эсвэл их хурлын гишүүдийн энэ уулзж байгаа уулзалтуудын гол ингээд хүмүүсийн өгж байгаа комментийг сонсохоор ер нь Монгол хүн бол яг нөгөө сонгож байгаа хүнөөрөө барьж за яг би энэ хүнийг сонглоо гэдэг тэр хэлбрээр сонгох ийм сонирхол нь бол давмгаал юм байна л та. Тэгэхээр жишээлбэл яг пропорционал элементийг тэгж агуулдаг хэлбэр хүртэл байгаа. Өөрөөр хэлбэл намаа дугуулад ардталт нь намын үүсгэсэн листийг эвдээд одоо би
намын листний 50 дугаар хүнийг дэмжиж байна гэдэг. Намын листийг нь дотор нас өрлөлтийн өөрчлөлт ийм аргачлал өөрчлөл байна. Тэгэхээр илүү холимог систем одоо зөв юм байна гэдэг нэг хувилбар. А хоёрт нь холимог системтэй зэрэгцээ яригдах асуудал бол гишүүдийн тооны асуудал байна. За хамгийн түрүүнд одоо хүмүүсийн төрөлж байгаа одоо бухимдлын гишүүдийн тоог ер нь нэмэх зөв юм а буруу юм а гэдэг энэ марган дээр. Уу одоо энэ 76 авах чинь дээрэс нь энэ 76-аа яа гэж явах чинь нэмээд одоо хүнээр яах юм бэ гэдэг ийм одоо юу гэдгийг нийгмийн бухимдал гэдэг юм уу ийм асуулт нэгтэлтэй байгаа. А гэхдээ 92 он ч гэсэн тийм байсан баг. Нөгөө үндсэн хуулийн протоколыг ч уншихаар 400 хэд бол их байна аа. Наадхаа цөөлё гэд. Тэгээд тэр үедээ ер нь бол одоо тухайн үеийн хүн амын тоонд харьцуулахад 100 орчим парламентын гишүүнтэй байвал зөв юм байна гэдэг судалгааг гаргаж өгч ирсэн юм билий. За тэгээд 100 арай их байна гэд 75 гэдэг тоо гарч ирээ. Тэгээд 75-ыг нэгээр нэмээ 76 гэдэг энэ тоо жишээлбэл тэр үед гарч ирж ич л өөрөөр хэлбэл 20-30 мянган иргэнийг нэг их хурлын гишүүн төлөөлнө. За тэгвэл энэ 20 мянган хүнийг юм уу 30 мянган хүнийг нэг гишүүн төлөөлнө гэдэг нь бас зүгээр сууж байгаа. За ер нь 30 мянган хүнийг зүгээр байхаа гэж бас бодож олоогүй юм хэлээ л дээ. Энэ нөгөө цааталтаа дэлхийн улс орнууд нэг хүн ямар хүнийг төлөөлөх үү, ингэж төлөөлвөл ямар ач холбогдолтой байдгүү, ирээд цуглараад одоо шилбэл 100 хүн цуглаад хууль баталгаараа ямар байдгүү, 70 баталгаараа ямар байдгүүг ингээ харахаар манайх улс шилбэл яг хүн амын тоонд харьцуулбал 3.4 сая хүн амтай улс орнууд дотроо хамгийн зөөхөн парламентын гишүүнтэй. Тэнгүүт нэг одоо их хурлын гишүүндэр байгаа төвлөрөл эсвэл цөөхөн гишүүд нийлээд ямар ч асуудлыг ийш нь тийш нь болгож болж байгаа нь өөрөө одоо нэгтэлтэй эрсдэлтэй ийм нөхцөлөлийг үүсгэж байгаа ч нэг шаардлага байна уу гэдэг ихний асуултыг. Хоёрт нь нөгөө 2 сая хүнтэй үед бодож гаргасан 76 маань 3.4 сая хүнтэй үед математик утгаараа ийм шаардлага байна уу юу? А гуравт нь одоо байгаа гишүүдийн тоог ингээд харахаар хууль батлах процесс юм чанар өөрөө ямар байна вэ гэдэг ийм асуудал гээд ингээд энэ үндслүүдийг харахаар ер нь нэмэх талдаа онл гэдэг юм уу эсвэл одоо нөхцөл байдлын шаардлага бол байна. Тэгвэл энэний эцсийн цэгийг бол илүү одоо иргэдийн хүсэл сонирхол гэдэг юм хатах шаардлагатай. Зүгээр альч тохиолдолд хов гишүүн 76 гишүүнтэй байсан ч гэсэн 20 гишүүнтэй байсан ч гэсэн 100 гишүүнтэй 150 гишүүнтэй байсан ч гэсэн тэр дотор байгаа нэгж гишүүд нь эрх ашигын сонирхол нь одоо улсаа бодоогүй эсвэл ажлаа сайн хийхгүй эсвэл төлөөлөх чадвар муу эсвэл ёс зүйгүй байх юм бол 2 гишүүн байсан ч гэсэн л хүмүүс бүрд 0 болгоё гэдэг рүү л явах юм эрсдэлтэй гэдэг бол бид бас байнга санаж ах хэрэгтэй. Тэгэхээр сонгуулийн тогтолцоог үнэхээр мөхцөг гишүү одоо энэ хүмүүсийн ярьж байгаа бол үнэндээ Монгол улс хүн ам сэр суурьсан тий зах хязгаар нутгуудад бас тодорхой төлөөлөл хэрэгтэй. Тэгэхдээ парламентын арчилтаа улсууд амжилттай өгж байгаа улсууд бол пропорционал тогтолцоог илүү их хувь тэнцүүлэн тогтолцоог илүү их нэг бол бүрэн одоо пропорционал болгох тий. А тэгээ холимог дээрэс нь хосолсон тогтолцоо. 2012 оны бидний хэрэгсэн тогтолцоо бол хосолмол тогтолцоо аахгүй. Өөрөлдөв хоорондоо санал нь шилжиж дүгнэгддэггүй тий. А тэгтэл бид нар аль аль талыг нь газар нутгийн одоо хамаарлыг нь харгалзъя. Дээрэс нь одоо хүн амын төлөөлөл, иргэдийн төлөөлөл байх хэвээр тэр төлөөллийг нь зохистой хэмжээгээр хангая гэдэг юм бол холимог тогтолцоо гэж болж хосолсон биш. Холимог тогтолцоо бол чинь Герман, Шинэ Зеландд хэрэгэлдэг хүнжүүлсэн пропорционал гэдэг тогтолцоо. Энэгээр бол талын шууд тойргоо сонгоод бусдыг нь бол намын жагсаалтаар гэхдээ суудлах хуваарлалтаар намын жагсаалтаар авсан хуваар нь одоо яг энэ бол илүү пропорционал хувь тэнцвэрсэн тал руугаа явдаг. Жишээ нь ийм бодлогын сонголт байж болох юм байна. А тэгээ бид нар өнөөдрийг хүртэл одоо сая нөгөө юу руу ярьч орчлол доо тэгээ одоо ямар нэмэлт өөрчлөлт хийвэл зохистой вэ? Тон дээр бол нийтийн тодорхой үндслүүд гарлаа. Тон дээр ганц нэмэлт асуулт асуугаад байна. Та сая олон улсын жишээ ярьлаа шүү дээ. Тэгэхээр энэ 76 гэдэг тоо өөрөө яаж гарч ирдээ? Жишээ нь хүн амын тоотой харьцуулахаас гадна өөр ямар судалгааны арга барил байдیں۔ Яг энэ парламентын гишүүдийнхэн тоог тогтоож байгаа нь бол ерөнхийдөө улс төр судалт бол тэр Тагапера нарын Куб язгуурын онл гэд одоо тэрүүгээр бол хүн амийнхэн тоо Куб язгуурт оруулаад гаргаж ирдэг. Тэгээд ер нь амжилттай өгж байгаа Европын одоо парламентын арчилтаа улсуудын юг парламентын гишүүдийн тоог аваад үзэхэд яг ер нь бол энийг баримтласан байна. Дийлийнх нь баримтласан байна. Тэгээд өөр одоо боддог аргачлалууд байна тий. Тэр Куб язгуураар бодохоор манайх бол 150 ба түүнээс дээш гишүүнтэй байна гэж гарч байгаа. Тэгжээж бол төлөөллийн зарчмын бодтойгоор хангагдана. Өөрөөр хэлбэл нэг парламентын гишүүн нэг 30 мянга орчим 20-30 мянган хүн төлөөлж яхад одоо зохистой байна гэдэг үндэслэл байдаг гэж байна шүү дээ судалгааны. Тэгэхээр парламентын гишүүдийн тоог ингээд одоо нэмхийн шаардлагын тухай ярихад
өнөөдөр бид нар одоо нэг банк ороо 19 гишүүнтэй байдаг. Тэр дотор 10 гишүүн асуудлыг шийднэ гэсэн үг тийм. Тэгэхээр энэ 10 гишүүний одоо кнопны эрх мэдэл бол айгүй өндөр байгаа хөөхгүй. Тэгэхээр энэ эрх мэдэл өнөөдөр өндөр байгаа учраас бид нарт тулгараад байгаа асуудал юу гэхээр юу яаж байгаа юм? Авилга, тендер тийм. Тэгээд засгийн газраараа оролддог энэ бүх юмнууд чинь тэнд шийдэгдээд хуулийн муу хууль батлагддаг тийм. Энэ бүх асуудлууд чинь тэндээс үүдэлт байгаа хөөхгүй. Муу хууль батлагдахаар тэрнээс үүсэж байгаа хохирлыг нь иргэд бид нар нуруунд дээрээ үүрдэг тийм. Тийм учраас энэ асуудлыг шийдэх хэрэгтэй. А өнөөдөр бол би нэг юм нэмээд хэлэхэд өнөөдөр иргэд одоо ингэж байгаа юм. Хүчтэйгээр хэрэгтэй байна. Хариуцлагын тогтолцоо алдагдлаа. Хариуцлагагүй зод нүрэллээ гэх тийм. Тэгтэл энэний суур шалтгаан нь юу гэдгийг бид нар харах хэрэгтэй байхгүй. За мэдээ сонгуулийн тогтолцоог өөрчлөх хэрэгтэй, гишүүдийн тоог нэмэх хэрэгтэй гэдэг үндслүүд ярьлаа. Хамгийн суур шалтгаан нь одоо энэ эрх баригчдын тэр сая тунхаг өчг гэх тэгээд тэр их хурлын тогтоол энэ одоо юм дотор бол тэр парламентыг тараадаг бодиттой механизм бүрдүүлэх гэдэг юм ороогүй лээ. Энийг хийхгүй бол бид нар дахиад 2 жилийн дараа, 3 жилийн дараа, 5 жилийн дараа дахиад үндсэн хуулийг өөрчлөх ёстой хэрэгтэй байх гэдэг юмыг яриа сууж шүү. Би 20 жилийн өмнө 20-д тэ оюутан байхдаа хэлжсэн. Өнөөдөр би 40 гарцсан дөрвөн хүүхдээ аав, хүүхдүүдийнхээ ирээдүг одоо би энийг ярьж байгаа. Өөрөөр хэлбэл парламент нь засгийн газараа дуртай үедээ огцруулж болдог ийм механизм байхад бид нар нөгөө талд нь ерөнхий сайдын санаачлагаар ерөнхий сайд болон парламент юу засгийн газрынхаа бодлогыг дэмжихгүй байгаа парламентыг тараадаг бодиттой эрсдэл үүсэхгүй бол камер харж попордог, төсвийг нь нийт дэшн зулгаадаг тий урт хугацааны бодлогыг гацаадаг, гадны дотны нөлөөнд автагддаг энэ улсын их хурлын гишүүд энэ улсын их хурлаасаа бид нар салахгүй. Хамгийн сүүлийн жишээ сайн төсвийн тодтгол, хамгийн сүүлийн төсвийн тодтгол. Миний зорлонгийн мөнгийг хасгалээ чигээл тэгэд химнэлтийн бодлогыг нь унгаагаад баталчихж байгаа. Тэгэд ерөнхий сайд эргүүлээд тэр парламентын эсрэг арга хэмжээ авдаг чаддаг юм байдаггүй. Тэгэхээр бид нар ерөнхий сайд тодорхой хэмжээний эрх мэдэл өгсөн боловч яг үнэндээ энэ парламентын арчилтаа улсуудад парламентын арчил гэдэг чинь хүчтэй ерөнхий сайдын арчил байдаг тийм. Тэгтэл хүчтэй ерөнхий сайд болгож чадаагүй байхгүй. Оюун эрдэнэ сайд өнөөдөр энэ их хурлын гишүүдийн өмнөөс юм хэлж чадахгүй ингээд өөрчлөлийн шинчлэх гэсэн бодол байгаа боловч ингээд сууж байгаа чинь бид нар энэ асуу суур алдаагаа засаагуутай холбоотой. Тийм учраас энэ асуудлыг бид нар шийдгүйгээр цаашаа явахгүй. За би тоон дээр нэг ганц юм ярьж байгаа. Араа. Сая хэлж өст 92 оны тэр портфолиог үцгэр чинь 100 гаруй гишүүнтэй байя гэж их байна гэж багсгаа 75 болгоё гэсэн. Ягаад 75 биш 76 болсон гэж та нар мэдгүй. 75 гэчих юм бол 75-аар буугаад өгчүн гэд ойлгоцсон болио. Тэгээд 74 болгоё. За монголчууд юм доошлох дурггүй нэгээр нэмээд 76 болчих. Ердөө л ийм байгаа хгүй. Бид нар нэг их мундаг юм хийцэн гэж яг зөвлөдөө энэ үнцэн хөл бол маш суураараа бол яг бид бүгдийг монголчуудыг үнэхээр энэ дэлхий рүү гаргасан. Тэр түүний хүчинд одоо энд ингэ энэ байгаа ихэнх нь дотоод гадаадд боловсрчод одоо суу яриа сууж байгаа байхгүй. Тэгэхээр 76 байхаар байна шүү дээ. Одоо Монгол улсын за сонгогчдын тоог л яри 2 сая байна гэж үзье. Тэрний 1% нь авдаг нам байг. Тэр баг нам жижиг нам биш байхгүй. 20 мянган хүний төлөөлж байгаа байхгүй. 20 мянган хүний төлөөлөд 76-гийн 1% гээд ороод ирэх хэлээр 0.76 нэг хүн өрөхгүй хагас хүн оролттой биш. Багтаад байгаа хөхгүй энэ тоо чи 20 мянган хүний төлөөс нэг хүн тийш орсууч чадахгүй. Тэгэхэр чи ерөөсөө 150 болж ороод энэ цөөхөн гэлтүү 10 мянган хүн ч гэсэн төлөөлөө явуулаад тэр хүн гудамжинд төш парламент орд сууж агаад тэр хүмүүсийнхээ төлөөллийн тэр юм яргэл да тэр парламент тэр чинь жинхэнэ бодлогын тэр мэтгэлцээ явгал да. Тийм тэрнээс биш ихэнх нь одоо яг хөө ингээм хамт сууж агаад яа бие биенээ яагаад хайшаа. Тэгтийн тогтолцооны буруугаас болоод Монгол ардын бүгд ирээд байгаа шүү дээ. 20 оны сонгуулиар иргэдийн 42% авчаад парламентынхаа 80% санал авчиж байгаа. Яаж ингэж байж 60% нь сонгоогүй мөртлөө цааталтан бүгдээр ингэж жижиг болоод үлдсэн. Энэ чинь л явж явж маш том эрсдэл аваачин шүү. Энэ 60% санал гээгдэт байгаа учраас сонгуулийн эрс буураад байгаа. Өөрөлдөлд өөрөө саналаа өгөөд хүнээ сонгоод өгдөг. Гэтэл тэр санал нь ингээд үнэлэгдэхгүй гээгдчихдэг. Тийм учраас би сонгуульд очиж санал өгж яхаар яшиг дэртээ дөрвөн ардын нам нь ялах байлгүй. Өнөөдөр хүүхдээ хаолыг хийгээ суужээ гэдэг л юм руу ороод эн чинь эргүүлээд арчил юм насгаад арчил байхгүй парламентын арчил байхгүй бол бид нар энэ хоёр хэд гүрний дунд тусгаар улс байж орших ямар ч боломжгүй. Энэ эрслэлийг өнөөдөр би эрх баригчид хараад энэ асуудлыг бас дэмжиж явж гин гэж ойлгож байгаа. Одоо энэ Казахстанд болж байгаа үйл явдал тийм Казахстан саяхан үндсэн хуулиа өөрчлөөд одоо энэ Орос дайнтай байгаа бужигнаатай байгаа энэ мөчийг ашиглаад үндсэн хуулиа өөрчлөөд илүү арчилсан илүү парламентын нэг хүний дарангуулаас салья гэдэг. Одоо энэ буруу энэ одоо төрүн Белорусын жишээ хэлсэн шүү. Энэ бусад энэ зөвлөлт бодлын бүрэлдэхүүнд байсан шинээр арчилсан улсууд стан улсууд чинь бүгд л Оросоос Кремлээс чиглэл аваад тэгжиж төрөө барьдаг юм байгаа шүү. Тэгээд тэд нар тэрнээсээ болоод өнөөдөр Дампуура Тажикстан улс хятад өрөнд ороод тий
өрөнд ороод газар нутгийнхаа эсхийг өгөөд юу боллоо тий. А тэгтэл өнөөдөр Монголын өөр ямар байгаа вэ? Маргааш хятад улс хойшлуулаад байгаа өөрөө төлөө гэдгээр бид нар дефолт болоход бэлэн л байгаа хөөх. Тийм учраас бид нар энэ нөхцөл байдлаас гарахын тулд парламентын арчлаа яаралтай бэхжүүлж энэ одоо төрийн тогтолцооныхоо энэ төрийн их мэдлийн хуваарлтынхаа алдаануудыг засаж хурдан цэгцрэхгүй бол болохгүй. Тэгтэл үндсэн хуулийн хязгаарууд байгаа. Сонгууль болохоос өмнө 6 сарын өмнө үндсэн хууль өөрчилж болохгүй, жилийн өмнө сонгуулийн хууль өөрчилж болохгүй гэдэг. Тэгээд тэр хязгаарууд байж байгаад бид нар одоо энэ зун энийг хийж авч чадахгүй бол төсөв гэдэг ингээд нөгөө үндсэн хуулийн хязгаарт ороод өөрчилж чадхаа болчихно. Ингээд 24 онд орох юм бол бид нар цаашдаа 5 жил 10 жил тис чадахгүй юу гэдэг л ийм эрсдэлтэй нөхцөл байдалтай байгаа учраас зайлшгүй яралтай хийх шаардлага байна. За нэвтрүүлгийн маань цаг дуусахад тун өгсөн байна. 5 минут байна. Төлөөллийн тухайд бол богинохон дүнэлтээлээ явчих. За одоо 76 гишүүний тоог ингээд тарьцуулахаар нэг 45-6 мянган хүний төлөөлөл байгаа байхгүй юу? Одоо нэг гишүүн. Тэгэхээр зэрэг тэрийг өшөө ингээд багасгаад нэг одоо олон улсынхын жишээ нь болохоор нэг 21-25 мянган хүний дунд нэг төлөөлөл байна гэдэг ингээд хүний тоо нэмнэ гэдэг бол зөв. А тэгэхээр хүний тоог нэмэхдээ яаж нэмэхүү сонгодог парламент руугаа явъя гэдэг нь бас зүг байхгүй юу. Үнэхээр бид нар тэр жижиг намуудын олон намын төлөөллөлийг оруулдаг. Нэг нам нь гарахаар нөгөө нам нь тэр гарсан нам унаах гэж засгийн унаах гэж оролж ашиглаж гудамжинд ташгардаг биш те. А бүгдээрээ төлөөллөлүүд нь орж ирээд улс орныхоо эдийн засаг аюулгүй байдал тусгаар тогтнол энэ ард иргэдийнхээ эрх чөлөөний төлөө хамтдаа энэ шийдлийг гаргаж авах сонгодог тал руугаа явах нь зүг. За дүгнэлтээ. Альва өөрчлөлт бол өөрөө ирдгүү тий. А тэгээд нэгэнт одоо боломжгүй нөхцөлд өөрчлөлт хийх гээд ингээд явах бол зовлонтой байдаг. А гэтэл би болох боломжтой цаг үе бүх одоо нөхцөл нь бүрдсэн өөрчлөлтийг бол бас улдаж эсэргүүцээд эсвэл удаагаад тий эсвэл энийг сөрж зогсоод бол бас ямар ч хэрэг байдгүй. Тийм учраас өөрчлөлтийг одоо бид нэг ингээд юугаар бол эмнэлгээр бол ингээд мэдээ алдуулаад цаашаа үргэлжлэх боломжгүй. Тийм учраас бид яг ингэж тавьж байгаад өөрчлөлтийг бодитоор хийхин тулд нэг үндсэн хуулийн нэг одоо нэмэлт бол энэ цаг үед бол бас хийх шаардлагатай байна. Гэхдээ энэ бол бас өргөн үрийг хамрахгүй 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн өөрчилж чадаагүй хэсгүүдийг гүцээх замаар нэгдүгээрт хүний эрхийг хангах хамгаалах, хоёрдугаарт парламентын засаглалаа бэхжүүл сайжруулах, гуравдугаарт бол засаг захиргааны шинтгэлийг одоо үргэлжлүүлэх энэ боломжийг үндсэн хуулийн хэмжээнд нээх гэсэн энэ гурван зорилгын хүрээнд бол үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийг хийж явуулах нь бол зүйтэй байна л гэсэн юм дүнэлтээ. За тэгэхээр энэ цар тахал болон одоо түүний дараа үүссэн Орос Украины дайны асуудлаас болоод за Монгол улсын дайлгүй байдал, геополитикийн орчин бол асар хурдтай өөрчлөгдөж байна. За олон улсын одоо хэвшид тогтсон олон улсын эрх зүй за маргааныг одоо эвийн аргаар шидэх механизм бол одоо өндөр зөрчилдөлтөд хүрдэж байгаа. За ийм нөхцөл бид нар одоо Монгол улсын аюулгүй байдлын баталгаа болсон парламентын засаглал одоо зайлшгүй бичвэл шаардлагатай. За парламентын хэврэг байдал, за парламентын одоо эмзэг байдал, нэг гишүүн ногдох одоо эрх мэдлийн төвлөрөл зэрэг энэ бүх асуудлыг одоо шийдэх цаг бол яа харахгүй энэ цаг үе байгаа. За тэгээ түрүүн одоо манай одоо хин гантлаг маань хэлж байна. За Монгол ардын намд бол одоо мажоритар систем бол ашигтай тусч ирсэн. 40 хүрэхгүй 40% санал аваад одоо парламентын үнэмлэх олгыг авч ирсэн гэд. Хэдийгээр тийм байгаа боловч одоо бид нар цаашдаа нэг нам давгаас энэ тогтцоос илүү зөвшөлтслийн буюу улс төрийн одоо хүчнүүдийн бодиттой харьцааг тусгасан нийгмийн олон янзын бүлэг давхраг оруулсан ийм парламентаа явах нь одоо Монгол улсын хитэн ирээдүй аюулгүй байдалд илүү нөлөөтэй учраас ийм одоо тогтолцооны өөрчлөлт хийхэд бол Монгол ардын нам ингээд бэлэн байгаа. Иргэд та бүхэн маань дэмжих юм бол бид нэг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг одоо хийгээд явхад өндөр цаг хугацаа нь бол мөн байгаа. За 1 минут. За би тэгвэл 1 минутанда багтаагаад товчхон хоёрхан саналыг хэлье. Нэгдүгээрт ер нь энэ өөрчлөлтийг хийхэд хүсэж байгаа хүмүүс нь бол голдуу залуучууд байгаа маа. Тэгэхээр манай энэ ахмадууд маань үнэхээр энэ 92 оны үндсэн хууль бол сайн хууль байсан. Одоо харин үүнийгээ тэврээ хэвтээд байх биш. Энэ залуучуудаа бодоод, үр хүүхдүүдэд бодоод дэмжиэд ягаад гэвэл энэ улс чинь энэ залуучууд л амьдрнаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт энэ үндсэн хууль гэдэг бол үндэсний зөвшөлтслийн хэмжээнд өөрөөр хэлбэл бүгдээрээ энийг ярилцаад ойлголт нэг ойлголттой болох хэрэгтэй. Яг энэ үндсэн хууль дээр чинь магадгүй төрийн миний хүндсэн Улаанбаатар хот нийслэлийн асуудал бол ганцхан үйлбэр байгаа. Гэхдээ энэ цаашдаа ер нь яаж явах юм гэдэг ингэж өөрчлөх юм бол цаашдаа ийм эдийн засаг хөгжих юм бидний амьдрал ингэж дээшлэн гэдэг юм ярддаг ийм цаг нь шүү. Тэгэхээр орон даяараа сайн яриад энэ өөрчлөлтийг дэмжээсэй гэж ийм л хүсэлтэй байна. За баярлалаа.
Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн радио телевизийнудад үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах шаардлага байгаа эсэх байгаа болвол яг энэ шаардлагууд нь яагаад бий болов? Цаашид бидэнд ямар боломж байгаа талаар хуульч, судлаач, улс төр олон нийтийн төлөөллийг оролцуулж хилцүүлэг өрнүүллээ. Тэгэхээр олон нийтийн радио телевиз хэрэгдийн санал бодлоо хэлэх боломжийг олгож энэ үндсэн хуулийн асуудлаар цуврал нэвтрүүлгүүдийг бэлтгэж байгаа. Тэгэхээр иргэд олон нийт маань яг энэ бидний хамгийн чухал эрхийг баталгаажуулж яадаг энэ үндсэн хуулийн асуудалд санаа тавьж өөрийн дүгнэлтээ хийж цааш үргэлжлүүлэн бодох хаха гэж найдаж байна. Ингээд энэ удаагийн нэвтрүүлгээ энд хүрээд өндөрлөе.